Таавал Монгол улсын төрийн гурван өндөрлөгт синхрон орчуулгуудыг олон жил хийжсэн. За 2016 оны АСМ-ийн хурлын гол орчуулгуудыг та хийжсэн. Мөн одоо төрийн өндөр албанд одоо айлчлалуудын гол орчуулгуудыг та олон жил хийжсэн. Тэгэхээр зүгээр одоо англи хэл сурахтаа одоо ер нь хүн болгон англи хэлтэй бол ямар нэгэн байдлаар ярьдаг болчихжээ англи хэлтэй. А гэхдээ яг бодит байдал дээр одоо ямар хугаа зүгээр англи хэл сурахтаа залуучууд юун дээр анхаарах ёстой вэ гэдэг асуултаас эхлэх гэж бодож байна. Англи хэлний хувьд бол өөрөө сайн хэллээ. За үнэхээр монголчуудын англи хэлний төвшин түгээ одоо хүрээ их өргөжсөн байна. Англиар маш олон залуучууд ярьж байна. А одоо харин юу ярих вэ? Англи хэлээр яаж амьдралаа өөрчлөх вэ? Амьдралаагаас гадна улс орныхоо хөгжилд яаж хувь нэмэр оруулах вэ гэдэг дээр илүү анхаарч англи хэлний хэрэглээний чанарт онцгой дэвшил гарах хэрэгтэй болсон байна. Одоо бол англи хэлээр бизнес хийх төвшөнд хүрсэн байх ёстой байна. Англи хэлээр хөдөлгөөн явуулдаг. Англи хэлээр Монголын их ашгийг илэрхийлж түүнийг хамгаалж чаддаг. Өөрсдийнхөө одоо юу гэдгийг хэрэгцээтэй байгаа тэр нөөцийг Монгол улсын хамтын олон улсын хамтын ажиллагааны сувгуудаар дамжуулж авахын тулд үнэхээр англи хэлтэй хүмүүсийн чадал чансаа өөрчлөгдсөн байх ёстой. Тэгэхээр өнөөдөр Дэлхийн тулд Монгол улс өөрөө ямар орчин нөхцөл байдалд оршин тогтнож байгаа юм. Цаашдаа Монголын ирээдүй ямар байх ёстой юм? Бидний хөгжлийн том сорилтууд юу юм? Хөгжлийн том зорилтууд юу юм? Энэ дээр Монгол хүний оролцох оролцоо нэг хүнд ногдох мэдлэгийн хэмжээ, нэг хүнд ногдох эх оронч сэтгэлгээ, нэг хүнд ногдох хариуцлагын хэмжээ гэж яригдана. Яалтчгүй Монгол улс дэлхийд өрсөлдөх чадвартай бай гэвэл Монгол иргэн өрсөлдөх чадвартай байх ёстой. Одоо бүх талбарт бүх салбарт үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс эх орныхоо хөгжил дэвшилд оруулж байгаа хувь нэмрээгээ илүү утга учиртай, илүү үр дүнтэй байхын тулд дэлхийдээ нэг хэмжээнд сэтгэж, нэг алхмаар, нэг хурдаар явж байгаа хэрэгтэй. Тэхийн тулд хамгийн түрүүнд англи хэл. Англи хэлний хувьд одоо ч жишээл миний хийж байгаа ажилтай холбогдуулаад ярихад одоо бид нар мянган сорилтын корпорациас авсан авах ёстой энэ 350 сая долларынхаа хүрээнд Монгол улсад өмнө хийгдэж байгаагүй хоёр том төсөл хэрэгжүүлэх гэж байна. Хоёр том үйлдвэр байгуулах гэж байна. Тэрийн талаар би дэлгэрэнгүй дараа нь ярих байх тай. Тэгэхээр энэ хоёр үйлдвэрийг хэн барих юм? Монголчууд барина. А гэхдээ ямар стандартаар? Дэлхийн стандартаар. Тэгэхээр тэр стандартыг уншиж, тэр дизайны зургуудыг тайлбарлаж, тэднэрийнхээ одоо юу гэдгийг учирж болзошгүй эрсдлүүд, гарчлуулах техникийн шийдлүүд, заавал одоо барих ёстой, баримтлах ёстой тэр стандартууд эдрийг ойлгохын тулд миний инженерүүд, барилгачид, хиймчид, биологчид, геологчид эдгээр бүгдээрээ мэрэгжлийн түвшинд англи хэлний өндөр ур чадвартай байх ёстой. Тийм учраас одоо англиар ярина гэдэг бол зүгээр ярихын тулд кино үзэхин тулд сурдаг цаг үе өнгөрсөн. Англиар Монголыг хөгжүүлэх дэлхийтэй хөгжлийн нэг хурдтай нэг сэтгэлгээний төвшөнд байж ээж Монголынхаа эрх ашгийг зөв зөвтэй хамгаалж ээж Монголоо хөгжүүлэе гэвэл англи хэлний хэрэглэг чанарын өөр төвшөнд гарах ёстой л гэж бодож байгаа. Ааха, маш баярлалаа. Тэгэхээр яг санал хийж байна. Цодлогч гэж. Одоо тэгээд бид нар чинь ингээд хүн болгон бид нар CV дээр англи хэлтэйгээ бичсэн. За, тэгсэн хэрнээ бид нар ярьдаггүй. За, ярьж байгаа хэд маань орчуулга хийж чаддаггүй. Иймэрхүү байдалтай байгаа. Тэгэхээр та бүхэн санал хийхгүй бодит байдал дээр ер нь ямар хөө байгаа юм бэ? Одоо энэ англи хэлтэй гэж хэлээд байгаа хүмүүс юм бидний төвшин ямар хөө байгаа юм бэ? Та маш их туршлагатай хүн. Англи хэлний орчуулга гэдэг бол зүгээр англи хэлний хэрэглээний нэг хэлбэр. Орчуулга хийх гэдэг бол бидний англи хэлний сурах, англи хэлийг сурах зорилго биш. Зүгээр л бид нар англи хэлийг олон янзын хэлбэрээр ашиглаж болох юм л нэг хэлбэр. Хүн болгон орчуулга хийгээд байх шаардлагагүй. Амьдралын ч ажлын ч тийм шаардлага байхгүй байж болно. Нөгөө гэхдээ үнэхээр англиар ажлаа үр дүнтэй, үр ашигтай хий гэж байгаа бол хүссэн хүсээгүй монгол материал англи материал хоёрыг хамтдан нэг төвшөнд боловсруулж чаддаг байх хэрэгтэй тийм хүмүүс байх хэрэгтэй. Тэгэхээр энэ CV-н дээр байгаа англи хэлийг яг би хүн болгоныг би бол мэдэхгүй. Манай залуучууд бол гайхамшигтай англи хэлтэй байна. Үүнхээр зарих нь яриаг би ойлгочгүй байна. Одоо ингээл нэг сургуулийн коридороор би ингээл явж хат нэг хоёр жоохон охин оо англиар сты жирэгж байна. Нөгөө гэхдээ тэр бол яг хамгийн одоо бидний монгол хэрэгтэй өнөөгийн төвшний англи хэл мөн үү биш үү гэдэг бас бодох хэрэгтэй. Үүнхээр англи хэлийг гадаад талд амьдрахгүй бол насаараа Америкт амьдрахгүй бол насаараа Австралид амьдрахгүй л гэж байгаа бол Монголд амьдарч бүтээж төрүүнэ гэж байгаа бол монгол хэлээ сайн мэдэх хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол хэл гэдэг бол хүний
сэтгэлгээний цар хүрээг тодорхойлж байдаг. Сэтгэлгээ хэдий чинээ баян байна, хилэн тэдий чинээ яруу тансаг байна. Тэгэхээр бид нэр сэтгэлгээ баян байхын тулд мэдлэгтэй байх ёстой. Мэдлэгтэй байхын тулд бид нэр уншина, уншсан юмдаа дүн шинжилгээ хийдэг, зөв мэдлэгийг бид нэр өөрийн болгож нотогшуулах ёстой шүү дээ. Тэгэхээр энэ залуучууд яг үнэхээр англи хэл сайтай болё. Хүссэн зүйлээ баруун салгаагүй орчуулдаг болё. Утга зохиолын ч орчуулдаг, улс төрийн ч орчуулдаг, эдийн засгийн ч орчуулдаг болё гэх юм бол Монгол хэлээ сайн мэдэх ёстой. Монгол хэлээ сайн мэдж гээд өдөр тутмын сонин мэдээж бид нэр заавал уншдаг. Өдөр тутмын сонин мэдээллийн сайтаас мэдээлэл авдаг. А гэхдээ энэ хэлээр чин дамжиж мэдлэг ирдэг гэсэн тийм. Монголын тухайн мэдлэг мэдлэгтэй байж Монгол улсыгаа хайрлж ээж мэдчихээж бид нар энэ их улсын хорныхаа эрх ашгийг бид нар хамгаална да. Тэгэхээр Монгол мэдлэг хаанаас ундардгийг Монголын утга зохиол, яруу найраг хамгийн гол юм зүрцтсэн үг. Одоо ингээл хүн ажиллаа хийгээл явж гээд найз нөхд нь ойр биш, ижээ аав нь хол байгаа ч гэдэг юм уу. Одоо ингээд амьдралаас нэг зөвлөгөө авах шаардлагатай ч гэдэг юм уу. Найзудаасаа асуугаад мэдхгүй тийм тохиолдолд би хамгийн түрүүнд зүрцтсэн үгэд үл уншдаг. Надад зүрцтсэн том том сайхан гоё номнууд байгаа эртний зохиол. Тэгэхээр Монголын зүрцтсэн үгэн дотор миний ард түмний хідэн зуунаар хадгалагдаж хоримтлагдаж ирсэн тэр мэдлэг байдаг. Тэгэхээр зүрцтсэн үгнээс хүн мэдлэгээ хилтэн сэтгэлгээтэн цуг авчдаг. Тэгэл зүрцтсэн үгийг Английн яг тэр одоо дүүхүүц дүүх зүрцтсэн үгнүүдтэй нь уяад холбоод нэг сумаар баг 3 тула бодчихж байгаа байхгүй. Аль алинийхаа хэлийг сурчж гээ. Дээр нь сэтгэлгээг нь сурчж гээ. Дээр нь танин мэдэх үн. Асар их ачаал бүтэлтэй. Үнэхээр бид нарт хэрэгтэй мэдлэг тэр ухаан дутагдаад байгаа тэр ухаан бол ард түмний мэдлэгийн уурхаанаас гардаг. Тийм учраас хэл сурж байгаа залуучуудыг би ялангуяа англи хэлийг сайн сурыг гэх юм бол монгол хэлээр сайн сур. Монгол хэлээр сайн сурыг гэх юм бол ардын аман зохиолыг сайн унш. Гэсэр жангар туулсан унш. А дээр нь түүхийн номнуудыг унших хэрэгтэй. Маш олон залуучууд бол одоо за синхронист болох гээд ингээд зориод ингээд хөдөлмөрлөө явж байгаа залуучууд байгаа. Та зөв маш товчгоо хэрэглээрэй. Та ганц тип өгөөч төхөө. Тэр залуучуудад зориулаа. Зэрэгцээ орчуулга хийхдээ. Зэрэгцээ орчуулга. Тэр юу нь яаж процесслт юм бэ содногсгч. Одоо би гайхаад байна л да. Тэр энэ товчгоо тайлбар. Тий, зэрэгцээ орчуулга болон дагалдах орчуулга гэж хоёр байгаа. Дагалдах орчуулга бол гайхамшигтай сайхан зүйл. Би өөрөө дагалдах орчуулга дуртай. Яг гэвэл дагалдах орчуулга хийхэд тэр мэдээллийн гажууд л тэр хүний хэлсэн юм болцгоо хүрдэг. Яг гэвэл надад цаг байна. Өөрөө ярьсныхан дараа би сонсож байгаа, тэмдэглэж байгаа буулгана. Ерөөсөнд тэнд бол 1 секундын ярьсныхан дараа гэдгийн хооронд бол 1 секунд. Зэрэгцээ орчуулга гэдэг бол ярьж байгаа чинь зэрэгцээд яриад байгаа шүү дээ, тэ. Тэгэхээр тарих чихээрээ сонсоод тарихаараа боловсруулаад амаараа гаргана. Энийг бол ингээд шууд бол хийхгүй л дээ. Яг хуу дуршлагын дадлаг, туршлага гэдэг хэрэгтэй болно. Аа би жишээлбэл багаасаа зурагтаар мэдээ гарч яхад бид нэг баг байхад ер нь Орсын арбитын телевизэд тий 1-р 3-р 5-рт 2-р 4-р хагасанчлаа Монгол телевиз гардаг. Тэгэхэд би монголоорч мэдээ гарч ирсэн, орсоорч мэдээ гарч ирсэн хүн ингээд мэдээ уншиж яхад би зэрэгцээ дотор бодоод яриад байдаг гэсэн байхгүй. Тэгэхээр одоо ингээл саяад одоо би ингээл ярьж байхад одоо ингээл мэдээ ингээл уншиж байхад би дотор ингээл зэрэгцээд яриад байдаг гэсэн. Тэгэхээр хүн тархиа тэгж зэрэгцээ ярих тэр хурдыг хөгжүүлэх хэвээр. А хоёрдугаар синхрон орчуулга сайн хийх юм бол үгсийн сан маш ариун байх хэвээр. Нэг үгийг олон утгаар нь оноож, а нэг үгний олон үнэр, амт чанарыг бас мэдэрдэг коннотац гэж ярддаг тийм. Тэрийг мэдэрдэг байх хэвээр. Тэм учраас синхроны орчуулга хий гэхэд одоо аги олон залуучууд хийж эхлээд шантраад айгаад микрофоно хаяад бүтгнээсээ гараа явж исэн тохиолдлыг би харж исэн. Тэд нар бол хөрхийн хэлийг мэдхгүй дэ биш. Тэр арга техник нь мэдхгүй. Арга техник нь одоо жишээлбэл би миний нэг зураг байсан тийм маа нэг найз асууж исэн. Би микрофоно нэг чихээ микрофонтой нэг чихээ микрофоны хаард тавьсан байсан. Нэг чихээ амрааж байгаа мó гэж. Үгүй. Тарих чих сонсгол хоёр амрахгүй. Зүгээр нөгөө хүнийхээ ярьж байгааг өөрөө сонсоод өөрөө өөрийнхөө сонсох хэрэгтэй. Тэр хүнийхээ ярьж байгааг сонсно, дээр нь өөрийнхөө ярьж байгааг сонсно. Хэрэв зөвхөн тэр хүний ярьж байгааг сонсоод өөрийнхөө ярьж байгааг сонсохгүй бол хяналтгүй юу орчуулж байгаа мэтгэ болчихно. Аа тэгээд ерөөсөө л энэ хоёрын чинь нэг 2 секундын л зай явж байгаа. Нэг хэцүү юм нь англ монгол хэлний өгүүлбэр зүйн бүтц өөр байхгүй. Тэгэхээр англ өгүүлбэр дууссны дараа үйл үг нь гарч ирсний дараа би орчуулж эхлэх гээд байж тээ. Аа яг тэхгүүгээр зэрэг явъя гэх юм бол би англи хэлний өгүүлбэр зүүн буюу синтаксис, монгол хэлний синтаксис, англи хэлний синтаксис өгүүлбэр зүүн бүтцийг янз янзын аргаар эвдэж, утгыг нь алдуулахгүйгээр янз янзын аргаар эвдэж, загварчилж
бичиж эхлээд юу яах хэв ч дадах хэв ч хүн ингээд эхэлж яхад би энэ хэсгээс нь ингээд эхлэнэ гэдэг. Тэгэхээр хамгийн гол нь ярианы хурд, сонсголын хурд хоёроо тохируулна. Тохируулахдаа өөрийгөө сонсно. Ярианыхаа дараагийн хэсэг рүү оръё. За таавал одоо Монголын мянган сорилтын сангийн гүйцэтгэх захирлын одоо ажил үүрэгтэй. За ингэж асуумаар байна л да. Содн усгчээ. Америкийн засгийн газрын санхүүчлэлээр одоо ингэ төсөл хэрэгжих гэж байна. Та бүхэн яагаад усыг сонгож авсан бэ? Одоо усны ангамжийн сайжруулах Улаанбаатар хотын ус ангамжийг сайжруулах төсөл явж байгаа тийм үү? Яагаад усыг сонгож авсан бэ? Яагаад усыг сонгосон бэ? За мянган сорилтын корпорациас манд хоёр дахь удаага буцлууд тусламж олгоё гэдэг шийдвэрийг улс төрийн түвшинд гаргаад тэгээ харин энэ хөрөнгийг ямар ямар салбаруудад хийх үү гэдгээ та нар эхлээд судалгааны үндсэн дээр гаргаад ир гэсэн. Тэгээ тухайн үед бол бид нар эдийн засгийн өсөлтийг хязгаарлаж буй хүчин зүйлсийн судалгаа гэдгийг хийгээд Америк Монголын эдийн засгч нар хамтарч хийгээд тогтоохтой Монгол улсын макро эдийн засгийн тогтворгүй байдал цаашдаа одоо хүндрэх магадлалтай учир нь Монгол улсын эдийн засгийн орлого, үндэсний орлого бол ганцхан салбараас хараатай байна. Хоёрдугаар танаа гаргаж байгаа бодлого, хэрэгжүүлж байгаа шийдвэр, үйл ажиллагаа чинь хоорондоо үл зохицож байна зарим тохиолдолд. Ялангуяа хууль тогтоомж тэгээ бодит ажил дээрх ажил үйлс мэнь. Тэгэхээр та нар бизнесийн орчныг сайжруулах ёстой. Гуравдугаарт Улаанбаатар хотын агаарын бохирдол ойрын жилүүдэд эрүүл мэндэд улмаар эдийн засаг томоохон дарамт болно. Дөрөвдүгт Улаанбаатар хотын усан хангамж тэр дотроо гэр хороол ажил дүрийн салбарын усан хангамж ойрын жилүүдэд хомсдолтой учирна гэсэн ийм дүгнэлт гарсан. Тэгээ бид нар засаг дээр асуудлыг тавиад яриад за тэгээд энэ дотроос ойрын үед буюу 23-аас 25 онуудад 2025-аас 23-аас 25 онуудад Улаанбаатар хотын усны хэрэглээ нэлээ нэмэгдэнэ. Тэгэхээр 10 жилийн дараа гэхэд бид нар усны за хомсдол гэж ямар ч байсан ярих нь бол хэцүү гэхдээ бидний усны эрэлт хэтэрхий их нэмэгдэх учраас бид нар бол ер нь нэлээн усны дарамттай таарах нэ одоо учрах нэ гэсэн ийм тооцоолууд гарч ирсний үндсэн дээр эртнээс бэлдээ. Яагаад гэвэл хүн талахгүй бол за талахны үйлдвэрлэл зогслоо. Тэ талахгүй байж үзлээ. Гутлгүй байж үзлээ. Төмөргүй байж үзлэхдээ усгүй байж бол болохгүй. Тийм учраас энэ заавал суур үйлчилгээг төр засаг эртнээс урчлан харж төлөвлөж дүндээ хөрөнгө оруулж явах хэрэгтэй. Тэгээ тухайн үед бол өдийн хэмжээний хөрөнгө 350 сая гэж хидэгдэг байсан. Бид нэлээд сайн ажиллаж тэмцээнүүдээр хийж ийж 350 сая долларын хөрөнгө оруулалт анхан шатандаа бол шаардлагатай юм байна гэсэн дүнэлтэнд хүрээд тэгээд энэ мөнгийг авахар болсон. Тэхийн тулд харин тэгээд тэр усны чинь яаж нэмэгдүүлэх юм? Тэр хомсдох гээд байгаа усыг яаж нэмэгдүүлэх үү гэд. Эрэлтийн талын менежмент ус ангамжийн эдгээд нийлүүлэлтийн талын менежментиг аль алинь бид нар авч үзсэн. Ер нь бол дэлхийд усан ангамжийг 3 их хөөсөрөөс хангадаг. Нэгдүгürt гадаргууны ус, гүний ус, тэгээд усыг одоо 3 дугаархан дахин ашиглах. Энэ бол дэлхийд даяар их газар авч байгаа. За тэгээд ингээд ярьж байгаа гадаргууны усан дээр бол бид нар туул усан цогцлбарыг эхлээд Америкуудад санал болгосон. Гэтэл Америкийн энэ буцалгын тусламж яг 5 жилийн хугацаанд бодиттой үр дүнд төрөх үед яг энэ 350 сая долларт багтах үе хэмжээний хөрөнгө оруулалт зарцуулах хэрэгтэй ишээ мөнгө байхгүй. Тийм учраас туул усан цогцлбарын санхүүжилтийн хэмжээ болон хугацаа нь бол 5 жилээс илүү гарахаар тооцоол байсан болохгүй гэсэн. За тэгвэл гүний ус руу орё. Гүний ус руу бол Монгол бол орох туйлын сонирхолгүй. Учир нь манад байгаа нийт усны нөөцийн 2% нь гүний ус. 98% нь гадаргууны ус. Тэд нар ингээд гадагшаа ингээд урсаад явчихж байна. Энэ усыг чинь бид нэр тогтоох гээд байна. Яг бид нар дараа нь өөр арга авч үзсэн. Тэрийг би ярьж байна. Гүний усны 2% байгаа гүний ус нь усны 90% нь бид нар ашиглаж байна. Тэгэхээр бол бид нар бол анханасаа өгнө гүний ус руугаа ормооргүй байх гадаргууны усыг үзье. Тэгээ гадаргууны усаа туул усан цогцлбарыг үзлээ. Хоёр дахь арга нь бол artificial aquifer recharge гэдэг ус давхаргыг зохиомжтой аргаар тэжээх. Тэгээ Улаанбаатар хотод одоо энэ шар ус ингээл тэгээл цас мөсний ус, үерийн ус, хөрсний ус эдрийг нийлүүлж хагаад бид нар туул голынхаа тэжээмжийг нэмэгдүүлээ. Тэгээд туул голынхаа урсцыг нэмэгдүүлээ гэсэн. Гэтэл Улаанбаатар хотын геологийн тогтцоороо бол ус хурдан одоо бид нар хоригдлууллаа. Гэхдээ гүндээ удаан тогтохгүй доошоогоо аквиферлогоо бүр ингээд гүн орчихно. За тэр арга болохгүй байла. За тэгээд яах аргагүй бид нэр туул голынхаа дээд их усрууд руу дээд болон дунд их усрууд руу өшөө яаж ашиглалтын хутгийг нэмж болохоор байна гэж үзсэн. Гэтэл хэрвээ бид нэр туул голын дээд болон дунд их усрээс ашиглалтын хутгуудын тоог нэмэх юм бол туул гол маань тасарна. Туул гол бидний амин гол. Туул гол бол аршаан ус. Туул голтой холбоотой би олон баримтууд хэлмээр байна. Гэхдээ энэ Улаанбаатар хотын 1.5 сая хүн амтны хүн ардыг
хэдэн мянган жилдээ тэжээх ус. Бид нар чинь 1-200 жилдээ оршин тогтно гэж боддгоо үсттэй. Тэгэхээр мөнхөд орших Монгол улс гэдэг Улаанбаатар хотын буюу Монгол улсын голомтыг мөнхөд тэжээх ус тул туулгал 14 хүн хоног өдөд яг ингээд тасархад бидний гол зурагддаг. Тэрэн шиг дээд их үсрээсээ бид нар ус авчих юм бол туулгал 2-3 сараар тасарна. Тийм байгаль орчны дүнглэлт гарсан. Тэгэхээр яах вэ? Өөр арга байхгүй. Ус хэрэгтэй. Тэгэхээр бид нар доод их үсрэл орсон. Доод их үсрээр бол 70 оны үед Пнисийн Орсын Пнисийн экспедицийн судалгаагаар бол их үсрэлтэй байгаа нь тогтогдсон. А гэхдээ тэрийг яаж ашиглах вэ? Дээгүүр нь 65 оноос хойш төв зөвлөх байгууламжийн бохирдталтаа ус. Сүүлийн жилд энэ бохирдал бол маш ихээр нэмэгдсэн. Бохирдталтаа ус байн урссан. Доор нь туул голын ёроол тагшаас үссэн. Тэрний доошоогоо аквардаа гүний усанда нөлөөсөн байх вэ гэсэн айдас байсан. Тэгээ бид нар энэ биокомбинат шуу фабрик орчмын газар бид нар нэмэлт хайгуул хийгээд тэнд ус байгааг тогтоосон. Гаргаж ирэхэд тодорхой хэмжээний бохирдал байна. Гэхдээ цэвэрлүү штэ. Цэвэрлж болохоор бохирдал байна. Тэрийг бид нэр цэвэрлэн. Цэвэрлэхийн тулд бид нэр ямар ус үйлдвэр байгуулах вэ? Ус гүн цэвэршүүлэх үйлдвэр байгуул. Туул голын ёроолд байгаа хагшаасыг судалсан. Ямар төвшин тархсан, ямар гүнд тархсан, ямар хорон үйлдэл. Тэгэхээр энэ засаг талаасаа бид нэр хагшаасыг зайлуулах ёстой. Дээр нь туул голынхаа усыг байнга цэвэршүүлж явах ёстой. Цэвэршүүл тэртээ тэрнгүү төв цэвэрлэх байгууламж чинээр одоо байгуулах гэхдээ 49-43 гэдэг стандартаар гарна. Туул ус аяанда цэвэршин. Тэгээд бид нэр туул гол дээгүүр нь урсж байгаа аквараасаа бид нэр цэвэршүүлэх ус аавна. Энэ бол нийлүүлэлтийн талын менежмент, нийлүүлэлтийн нэмэгдэж байна. За эрэлтийг яг уу эрэлт буюу одоо өнөөдөр Улаанбаатар хотод 77 сая метр куб ус хэрглэж байгаа гүний цэвэр ус. Тэрний 15-аас 21 сая нь 3-4 цахилгаан станц, 2-3-4 цахилгаан станцын гүний ус. Тэгэхээр юунд ашиглаж гин, цамхагхаа хөргөж гин, үнсээ зайлуулж гин. А гэтэл үнс зайлуулахыг бид нэр цэвэр усаар хийж яах юм? Тэгэхээр төв цэвэрлэх байгууламжаас гарч байгаа уснаас бид нар өдөртөө 50,000 метр кубыг аваад дахин боловсруулад тэгээд үнс зайлуулах зориултаар бид нар 3-4 цахилгаан станцтай өгнө. Эхний жилүүдэд 15 сая, дараа нь 15-аас 21 сая хэмжээний ус дахин боловсруулсан усаар бид нар эрэлтэд буруулчих жоох. Тэгэхээр ер нь бол бид нар манай Эрдэмтэд чинийг хэлж байгаа Улаанбаатар хотыгоо хагас зуу бүр зөв сайн ярих юм бол 100 жилийн усыг авчирж байгаа. Монголчууд үйлдвэрлээд өртөг шингээд ирж байгаа юм чинь бид нар сэтгэлгээндээ өөрчлөлт хийх хэрэгтэй байна. Хуучин бол бид нар одоо тэгэл ус бол хамгийн элбэг дэлбэг юм гэж ярьдаг байсан. Одоо бол хамгийн хэрэгтэй орц бол ус. Жишээлбэл бид нар ядуурлыг бууруулна гэж байна. Ядуурлыг бууруулах хамгийн том арга зам юу юм? Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх. Тийм биз? Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд хамгийн суур дэд бүтц нь юу юм? Ус. Тэгэхээр одоо Монголд хэрэгтэй байгаа хамгийн үндсэн гурван суур дэд бүтц бол ус, эрчим хүч, хог хаягдлын менежмент, байгаль орчны хамгаалал. Манай компактыг дагаад байгаль орчныг хамгаалах, усаа хэмнэхтэй холбогдуулаад асар том сэтгэлгээний өөрчлөлт, хувьсгалын чанартай өөрчлөлтүүд гарна. Сайлаа бэлтгэх саваа бэлт гихчээр энэ бүтээн байгуулалтыг хэн хийх юм? Монголчууд юм. Монголын бүх компаниудад нээлттэй хөрөнгө оруулалт юу тендерүүд зарлагдана. Худалдан авах үйл ажиллагаануудаа бид нэмраас эхлээд зарлана. Энд бол төмөр, бетон, цементээс ихсүүлээд бүх төрлийн үйлчлэгээ үзүүлэгч supply chain гэж яриад байгаа тэр бэлтгэл нийлүүлэгч тэр компаниудаа утаггүй одоо энэ 5 сарын дундуураас эхлээд бид нар заруудаа тавиад эхэлнэ. Асар их хэмжээний бэлтгэл ажил явагдчихна. Тэгээ эх оны хавар бид нар ер нь үйлдвэрүүдийнхээ шавыг тавиад яг 5 жилийн хугацаанд энэ 350 сая долларыг бид нэр зарцуулж дууссан байх хэвээр. Тэр үед дансанд мөнгө үлдэх юм бол мөнгөний сорилтын корпорац татдаг. 350 сая доллар орж ирээгүй байгаа. 350 сая доллар орж ирэхин тулд Монголын засгийн газар олон шаардлага болцсон нөхцлүүдийг хангасан байх хэвээр. Бид нэр тэр шаардлага болцсон нөхцлүүдийг одоо хангуулад явж байгаа. Дээр нь 350 сая доллар орж ирэхдээ ч пал гэд бүтнээр орж ирэхгүй. Өлрөл тутам бид нэр төлөвлөлттэйгөө уялдуулаад өлрөл тутмынхаа санхүүжилтийг бид нэр Америкаас авах юм. Тийм учраас хүмүүсээ бэлдэн, сэтгэлгээгээ бэлдэн, саваа бэлдэн. Одоо энэ үйлдвэрүүдийг ажилуулах инженер техникийн ажилтнуудыг хаанаас авах вэ? Хаанаас бэлдэх вэ? Тэгэхээр одоо утгагүй ер нь бид нэр төлөвлөлөөд яриад байгаа мэрэгжил сургуулийн үйлдвэрийн төвүүд байна. Дээр нь манай энэ геолог уулархан сургуулиуд байна. Шүтээсийн сургуулиудаа бид нэр ярьж одоо инженерүүдэд эртнээс бэлдэх тийм ажил руу орно. За маш их баярлалаа. Та бол маш дэлгэрэнгүй мэдээллүүдийг өглөө. Маш их баярлалаа. Тэгээд сүүлийн асуулт ингэж та бол танаа баг бол маш олон сорилтуудыг даван туулж байгаа. Та бүхэн ямар сорилтууд уулж байна? Яаж даван туулж байна? Тэр сорилтуудыг. Одоо бол бидний хамгийн том сорилт төш урд байна гэж бодож байна. Одоо наривчлсан зураг төслийн ажил гэдэг дээр бол бид нэр гадны дэлхийн одоо гарын 10 хуруунд багтах цөөхөн хэдэн усны том компаниуд байдсан юм байна. Тэдний нэг нь бол Эком гэдэг энэ компани тендертэй ялаад шалгараад одоо наривчлсан зураг төслийг Монголын олон туслан гүйцэтгэх компаниудтай хамтраад хийж байна. Энэ дээр бол бид нэр одоо
хүндрэл гэвэл цаг хугацаа маш юу богино байна. А залуучууд маш сайн англи хэлтэй байгаад төрөний миний хэлсэн өдөр тутмын оо төвшөнд явагдаж байгаа техникийн яриа хэлцээг өөрсдөө ингээд хийгээд явдаг. Тим төвшөнд залуучууд маань хөрөх хэрэгтэй байна. А бид нар ажлаа хийгээд давхар суралцж байна. Ер нь бол Монголын мянган сорилттой санд бид нар хүнийг сурах гэж авчирахгүй сурцсан хүмүүстээ яаралтай богино хугацаанд энэ төслүүдийг хийх ёстой гэж байгаа боловч хөссөн үсээгөө бид нар сурж байна. Цаг хугацаатай л бид нар өрсөж байна. Цаг хугацаатай хамгийн харамсалтай нь хилцээ хийж болохгүй. Бидний хорвоод ганцхан хилцээ хийж болдгүй юм бол цаг хугацаа. Цаг хугацаатай бид нар яалтчгүй өсөж байна. А одоо цаашдаа нэг том сорилт юу байж болзошгүй вэ гэж бодож байгаа бол нэгдүгээр төрөний миний хэлсэн энэ бүтээн байгуулалтыг хийх Монголын компаниуд бэлэн байгаасай. Эртнээс бид нар мессежүүдэд хүргэж байна. Одоо 5 сарын дундаас эхлээд бидний заруудад тавина. Хоёрдугаарт сэтгэлгээний шинжилэл, сэтгэлгээний хувьсгалыг бид нар хийх хэрэгтэй байна. Одоо ингээл кино үзсэн ч тэр гудамжаар явсан ч тэр хүссэн үсээгүй амьдрал устай холбогдоод эхлэхлээр карантар гоожж байгаа ус, асгаж байгаа ус, хог хаягдал, энэ угаас хайрын ус гэж боддог болчтой юм байна. Тэгэхээр энэ хайрын ус яагаад хайр юм? Бохирдлын өртөг гэж юу юм? Усны эдийн засгийн болон хөгжлийн үндэс гэж юу юм гэдгийг бол би юу яана? Бид манай баг гаргаж ирнэ. Одоо яг төсгөлд нь энтэй холбогдуулаад би ганцхан санаа хэлэх гэсэн. COVID-19. COVID-19-оор 20 секундын дурш гараа угаагаарай. Хамгийн түрүүнд миний сонсоо сэтгэл ургаж исэн гэр ороолынхан яаж гараа угаанаа? Угаасан усаараа дахиад угаах юм уу? Өнөөдөр орон сууцд 147 литр дунджаар хэрглэж гин гэр ороолол 7.9. Тэгэхээр бид нэр хөгжлийн одоо энэ ковид гэдэг чинь бидний хөгжилд очирж байгаа асар том эрсдэл. Энэ эрсдлийг бид нэр энэ метийн эрсдлийг даван туулахад хамгийн суур бэлэн байж байх ёстой. Зөв ашиглагдж байх ёстой нөөц маань, нөхөсөр маань ус. Ковидын дараа дэлхийн ертөнцийн яах вэ? Ковидын дараа санхүүжилтийн өртөг нэмэгдэнэ. Хөрөнгө оруулалтын цар хүрээ хумигдэнэ. Улс орон болгон өөрөө өөрийнхөө төлөө өөрийн нөөцөөр тэмцдэг үе ирэх байхгүй хүссэн хүсээг одоо ингээд янз бүрийн эрдэмтэн судлаачдын материалуудыг бид нар уншиж байна. Тэгэхэд бол Монгол хүнийг хэн аврах юм? Монгол хүн л аварна. Монгол хүний сэтгэлгээ, Монгол хүний нөөцийн ашиглах тэр чадвар, Монгол хүний мэдлэг, Монгол хүний англи хэл, Монгол хүний монголоо гэсэн тэр их орон сэтгэл. Дөрөв биэлсэн шүү дээ. Нэг хүнд ногдох их орон сэтгэлээрээ монголчууд бусад улс орноос хамаагүй илүү, хавьгүй илүү байх ёстой. Хятад улсын иргэн улс их орондоо орох хувь нэмэр Монгол улсын иргэн улс их орондоо хувь нэмэр хамаагүй өөр байгаа зү. Нэгдүгээрт, хоёрдугаарт би өөр юу гэж хэлэх гэсэн хэлэхээр энэ байгаль орчны хамгаалал. Хүний биений 66% нь ус. Тархины 70% нь ус. Ус биднийг ангаадаг, ус биднийг цэвэрлдэг. Ус ходоод нь ерөөсө 5 минут л тогтдог. Тэгэл яг хэрэгтэй бүх идэртэн лүгөө яваад гарахтаа биднийг ундааслаад тижээгээд ангаагаад бидний бүх хорыг аваад гардаг. Яг тэрэн шиг байгаль дээр байгаа ус тэгдэг байхгүй. Одоо манай туулгал биднийг ундаалж гээ, ариусгаж гээ, цэвэршээж гээ, аршаан ус. Тэгээд дээр нь бидний бохирыг аваад явж гээ. А гэтэл туулгал бол аршаан ус. Ягаад өгөхлөө би аягүй том Америкийн усны эрдэмтэн манай туулгалын харцтай яг одоо ингээм ус ханзарч яхад манай туулгалын ундраг дээр очиод адс авч яхахыг би харсан. Тэгээ би гайхсан байхгүй. Монголчууд төрсөн нутагтаа очиж шорон дээр нь хөрвөөдөг. Төрсөн нутаг усандаа очихлаар нөх хэмэрэн сэргэдэг гэж ярьдаг. Энийг бол зөвхөн амны бэлэгдэл монголчуудын сэтгэлгээ гэж бодож байсан. Гэтэл хамгийн сүүлийн судалгаагаар сайн уншиж яхад ингэж байна. Хүний бие эхээс төрөхдөө тодорхой одоо ингээ ДНК тагаа бидний одоо молекулын ДНК байна тийм ээ. Тэрний бүтц бидний төрж оссон газар шорооны атомын бүтцтэй адилхан. Тэгэхээр нөгөө бидний яриад байгаа аршаан ус гэдэг чинь үнэн байгаа байхгүй. Тэгэл тэр нутгийнхаа уул уснаас толгоонд адис авлаа, амслаа, эн чинь үшээ өөрөө эмчилгээ ангаах үстэй. Тэр нь бол шинжлэх ухаанаар нотлогдсон. Шинжлэх ухааны тайлч чадаагүй юм Эйнштейн хэлсэн шүү дээ. Бурхнаас асуугаараа гэж. Тэгэхээр бид нар бол энэ бурхнаас өгсөн бэлэг буюу энэ усыг шал өөрөөр ашиглаж амьдралаа тэр чигээр нь үндсээр нь өөрчилчихэж ковидын дараах ертөнцид Монгол улс өрсөлдөх чадвартай гарч ирнэ. Энийг хэн болгон дахин бодож. Би аюу олон санаануудыг энэ цагаас олж юу яалаа л та. Гэхдээ ковидын дараа new normal гэдэг ааш шин дэг журам. Дэлхий дээрх шин дэг журам ямар байх вэ? Бизнес үйлчлэгээ ажил хийж байгаа хүн болгон энэ дэлхийгээс бид нар ангид биш гэдэг нь харагдаад байна шүү дээ. Ангид байсан ч гэсэн гаднаас орж ирээд байна шүү дээ. Энэ ковид гэдэг юм чи. Тэгэхээр бид нэр ангид биш гэдгийг харуулж байна. Тэгэхээр ангид биш ертөнцид оршин тогтнохын тулд ковидын дараа дэлхийн ертөнцийг яаж өөрчлөх вэ? Бид нэр дан ганц усны хэрэглээ биш.
амьдралынхаа ухааныг яаж өөрчлөх үү гэдгийг бодох хэрэгтэй болох цаг үедээ тулгарсан гэж бодож байна. За маш их баярлалаа. Одоо өшөөх цаг байсан бол танаар өшөөх олон зүйлийг яриулмаар байна. Тэгээд цаг маань ямарч исэн болсон байна. Тэгээд та бол маш сонирхолтой мэдлэг, маш сонирхолтой мэдээллүүдийг бидэнтэй хуваалцлаа. Урилгыг хүлээж авч хүрэлцээсэнд маш их баярлалаа. Таны болон та бүгдийн ажилд цаашдын ажилд маш хөндөрт амжилт хүсье. Баярлалаа танд. Баярлалаа.